Сайн байцгаана уу шинэ экспресс сургуулийн 5 англи сурагч Данисүр Огт англи маань би Эдмийн богц 2 аянаас алтан дагсны үлгэр миний их орон андерсны үлгэр 3 үлгэрийг уншсан. Тэр үлгэрүүд дундаас минь надад алтан дагсны үлгэр надад илүү таалагдсан. Яагаад гэвэл тэр үлгэрт маань хитрхи шунлын талаар бас дээрэс нь өөрийн тэгээд зорилготой болох юм бол тэр шунлагүй байх талаар гарсан. Тэгээд би тэр үлгэр дундаас хитрхи өөрийнхөө гэр бүлд аз жаргалтай байх, тэгээ өөрийнхөө байгаа орчиндөө аз жаргалтай сэтгэл хангалуун байхыг ойлгосон. Тэгээд би энэ үлгэрүүдийг уншсаар ингээд тэмдэглэл өгтөж өөрийн ойлгосноо тавьчихсан. Тэгээ мөн ангийнхандаа болон гэр бүлийнхэн дүү нартаа ярьж өгсөн. Тэгээ манай найзууд маань гэсэндээ мөн адил үлгэрүүдээ уншаад амжилтынхаа давхрыг олж аваарай. Сайн байцгаана уу? Би шинэ өдрийн засалбар сургуулийн 5 англи сурагч. Энэ бол доктортой хичээлэн байна. Манай ангийнхаа Эдмийн богц 2 дугаар ангиас 13 төрлийн үлгэрийн номыг сонгон авч уншсан. Манай ангийнхаа номоо ээлжлэн уншиж ангидаа ирээд найзуудтай ярьж өгөх, мөн гэр бүлтэй ярьж өгсөн. Миний уншсан ном дундаас Алтан мөнгөн аргаа гэдэг ном их гоё сонирхолтой адал явдалтай байсан. Тэр ном нь нэг хүү хорон санаат иргэнийг дарж байгаа тухай гардаг. Би тэр номноос юу болгож авсан бэ гэхээр юмд зоригтой шудраг хандах юм бол амжилтанд хүрэх юм байна гэдгийг ойлгосон. Манай ангийнхаа уншсан номыгаа талаар товч бичиж мөн үнэл явдлын зурж бүтээлийн самбарт байршуулсан. Энэ Эдмийн богц аяыг уншсанаар бидний унших чадвар ахиж мөн асуултанд хариулж үлгэрийг цааш үргэлжлүүлэн зохион бичиж сурсан. Эдмийн богц аяны хүрээнд манай ангид үлгэрийн багцыг сонгосон ба үлгэрийн багц дотор 6 ном байсны дагуу ангиараа 6 баг болох хуваагдаж баг тус бүр өөрсдийн үйл ажиллагааг даган бие даа тэмдэглэл хөтөлсөн. Баг бүр хөтөлсөн тэмдэглэлээ ангийнхандаа танилцуулж манай баг номын тэмдэглэл хөтөлснөөр илтгэл тавих чадвар ахиж үг үсгийн алдаа багассан. Мөн багаар ажиллах чадварт минь ахиц гарсан. Найзууд та нар минь мэдээ гэж мэрий, чадъя гэж чармайгаарай. Сайн байцгаана уу? Намайг Мөнх Болор гэдэг. Манай баг Алтан сүрдийн номыг сонгон уншсан байгаа. Энэ номыг гол утга санаагийн хойног ном болон зургаар бүтээсэн. Энэ номыг нэгдүгээр бүлэгт нь өвгөн фишингээ төлдөг шиг зүгээр л энгийн мод болсон. Тэр нь харин ярьдаг ба амьтай мод байсан. Найзууд маань энэ бүлгийг уншсанаар юмыг сайн эргцүүлэн бодож хийдэг басаа. Найзуудаа ном их уншаарай. Ном уншвал үгийн байдлыг нэмэгдэнэ шүү. Сайн байцгаана уу? Би 5 англи сурагч байсан байна. Манай баг богино өгүүлбэр нэртэй номыг авч уншиж дуусч байгаа. Энэ өгүүлбэрийг авснаар хизээч худлаа ирж болохгүй. Худлаа ирсний дараа өөрт нь муу зүйл тохиолдох талаар сурсан. Бид өөр өгүүлбэрүүд сонгон авсан. Миний сонгон авсан өгүүлбэр бол ойд Аадал бороо дайруулсан хүүгийн яриа гэдэг нэртэй өгүүлбэр. Би энэ өгүүлбэрийг уншсанаар хизээс оройтож болохгүй талаар сурсан. Эдгээр биеийг чимснээс эрдмэл биеийг чимээрээ найзуудаа. Би 50 ангид зодог намайг солонгод байдаг. Манай сургууль намын богц аяны 1 2 дугаар аян явагдаж байгаа. Би 1-р үлрэлийн биш. 1-р аянд нь 5 ном, 2-р аянд нь 3 ном байсан. Нийт би 8 ном уншсанаас надад хамгийн таалагдсан залуу хэлэгч гэдэг ном. Тэгээд энэ номноос болохоор хамгийн
Ягаад таалагдсан бэ гэхээр их гоё хочтой бас дээрэс нь их хөгжилтэй дөрвөл бас их сургамжтай байсан болох нь надад хамгийн их таалагдсан ном бол энэ. Тэгээд бас дээрээс нь би намын нэмэлт сурсан, бас зураг зурж сурсан, зураг сонирхолтой болсон, зохион бичлэг бичих чадвартай болсон, үгийн баялаг манд нэмэгдсэн. Найзуудаа ном уншиж сураарай. Сайн байна уу? Би 5 ангиас орж нэм 2 оронгоо байна. Манай сургууль дээр Эрдмийн багц аяа хэлж байгаа. Би Эрдмийн багц 1-р аян 4 ном, Эрдмийн багц 2-р аян 2 ном уншсан. Ном уншснаар миний минутанд үг унших 40 би минутанд 40 үг уншдаг байсан бол одоо 80-аас 90 үг уншдаг болсон. Тэгээд бас уншсан ном тэмдэглэж зураг зурдаг. Тэгээд зураг сонирхолтой ч болсон, ном унших сонирхолтой ч болсон. Тэгээд зураг чадвар маань чадсан. Тэгээд бас би ном уншаад тэмдэглэлээ хөтлөхдөө маш их баяртай байдаг. Ном уншснаар миний бичих чадвар, бичих тэгээд тэмдэглэл хөтлөх, зураг зурах гэх мэт маш олон зүйл маань хөгжсөн. Тэгээд би дүүнэртэй ярьж өгдөг. Манай дүүнэр номонд маш их дуртай болсон. Тийм учраас би ном унших хэрэгтэй. Эрдмийн багцын 2 аяны хүрээд манай 5 аяны хүүхдүүд Эрдмийн багцын өдрийн багц уншсан. Тэгээд бид нэр манай ангийн хүүхдээс бүр 2-оос 3 ном уншсан. Нийт бол 84 ном уншсан. Тэгээд бид нэр ном унших хэвчээ тэмдэглэл хөтлөж бас номын тухай зохион бичлэг бичсэн найзуудаа. Номын буйнаар оюун нэвтрдэг номтой нөхөрлөл угаан сэргэлдэг ном уншиж номын нөхөр болцгоё. Манай намайг Батгарыг огтой баяр цангалдаг. Би шинэ хөгжил зөвлөх сургуулийн 5-р ангид сурдаг. Ковид араас хөгжмийн улмаас сурагчид хоцрогдолд орсон. Энэхүү хоцрогдлыг арилгахын тулд манай сургууль шинэ хөгжил шинэ шийдэлтийг төсөл хэрэгжүүлж байгаа. Энэхүү төсөлдөө номын багц, Эрдмийн багц, Нандан карт, Марчахаа зэрэг аянуудыг зохион байгуулсан. Хамгийн их хэмжээгээр Нандан карт эхлээд бол үгийн утга нөлөөлөх тохиолдол Нандан картаа гэртээ авчираад гэртээ запаар авсуулна. Запаар аваараа уншуулад цээжэрч. Тэгээд энэхүү үгийн утга дэвтэр дээр алдаж магадгүй хөвд хэцүү өгнүүдийг бичдэг. Харин дараагийн Нандан шийдлийн дэвтэр Нандан шийдэл дээр олон төрлийн ихтэй ажилладаг. Анги дээр олон төрлийн ихтэй ажилладаг. Дараагийн зүйл Марчахааг бид нэр их хвчлэн дүрслэг орлог дээр ашигладаг. Дүрслэг орлог дээр бид зөвгөөний тухай дөрвөн мөр шүлэг зохиож зөвгөө зурсан байгаа. Харин сүүлчэнд бол Эрдмийн багц нь 3-7 хоногт нэг удаа Эрдмийн багц аавна. Эрдмийн багц нь үлгэрийн багц, танин мэдгийн багц хэмжлээ олон байгаа. 3-7 хоног болоход ангиуд хоорондоо Эрдмийн багцаа солилцдог. Би Робин Гуд гэдэг ном гарсан. Робин Гуд гэдэг ном дээр ойлгосноо болохоор энэ дээр гэсэн хүүхэд болгоны өөрийн танилцуулга эцэг эхийн ярьсан бүгд бичсэн байгаа. За Сэмэмо би баяр бодохтой байна. Шинэ хөгжил шинэ шийдэл төслийн хүрээнд хэсэг хичээл болон бүтээлээ танилцуулъя. Манай ангид Нандан карт гэдэг запаар апаас суулгаж үгийн тоо нүдэн тогтоох цэвэр нэмбэ бичих. Сонсголоор хийж 1-ээс 5 дугаар ангийн хүүхдүүд манайх Нандан шийдэл гэдэг дэвтэртэй энэ дээрээ маш олон их ажиллаж цэвэр бичнэ. Бид нар энийг уснаар ямар ч алдаагүй байсан. Марчахаа бичснараа бид үгээ хийдэг төслөг болгохтаа өргөж байн хэрэлдэг. Номын багц манайх аян явж байгаа. Номын багц аянаараа бид маш олон ангиар минь аялж байгаа. Өснө намайхад хэлээ бичиж маш олон зүйлээр ингэж явна. Одоо манай ангийн 45 ихтэй 45 их дотроо маш олон мэд. Усан намайхад тэмдэглэлийн дараа ийм юм.
тэмдэглэл бэлгэлсэн гэж өөрөө ойлгохгүй байгаа, өөрөө ойлгосон зүйлээ муу тал, сайн тал гэсэн хоёрын үнэтэй байдаг. Баярлалаа. Сайн байна уу? Намайг Чингүн гэдэг. Би 5-р анги судаад ер нь хүүхдүүд 2 жил цахимаар хичээлийн үз судалсан болохоор ойлгохгүй зүйл их галт байсан. Сурагчдын муучлах чадварыг сайжруулах зорилгоор эдмийн богц 1-2 аян манай сургуульд өргөсөө. Эдмийн богц 2 богцоос би өөрөө унсан намаа танилцуулъя. Хулгай шагийн домог гэдэг номыг би уншиж тэмдэглэж хөтлсөн. Тэн дээр нь болгоод ингээд тарганы амьдралын хэрэгэлт, амьдралын биенээ хайлан хамгаалж, бие биендээ төвшиг болох янз бүрийн тарганы амьдралын хэрэгэлт гардаг. Баярлалаа. Миний намайг Атгаадаг би шинэ хөгжил сургуулийн 50-р ангид сурдаг. Манай сургууль шинэ хөгжил шин шийдэл төслийн хүрээ анги болгонд эрдмийн богц тараасны эцэст манай ангиас 13 хүүхэд ном авсны нэгэнд би байгаамаа. За би энэ номын дундаас цэцэн үлгэрийн шоолгоныг авсан байгаа. Энэ номонд орон орны үлгэрийн шоолгон орж идэг бөгөөд цэцнэр шийдсэн үлгэрүүд байдаг. За эхнийх нь үлгэр дээр гэх юм бол цэцэн хүү хэмээн үлгэр байдаг. Энэ дээр Арвин самт хэмээх хатуу хаан байсан. Ард иргэдийнхаа шөнийг өнгөрүүлнэ гэсэн нэг аяг бод атар будаагч аваад өөртөө хоол хийгээд хичдэг байсан тийм хаан байгаа. Эндээс болонгууд цэцэн мэрэгнэхүү хааны сангаас ахаараа алтан иргэдэд хоолдог байсан юм. Хоёр дахь үлгэр маань болонгууд Монгол ардын үлгэр цэцэн бэр хэмээн үлгэр байдаг. Энэ дээр хаан хүүхдээ хаан ширээн дөрмжлүүлэх хэтэрхий тэнэг байсан учраас цэцэн бэр авах гэж олон санаа гаргасан ч цэцэн бэр бүх саадын даван тулан бэр болсон байдаг. Сүүл дээр нь хаан өөр усад анчилж явж байгаад хүүгээ явуулан өөрөө баригдсан. Энэ хүн их нэртэй ирнэ хэлэн хааныгаа авсан байдаг. 3-р үлгэр маань болонгууд цэцэн даами гэмээр үлгэр байдаг. Энэ нэгэн эмэгтэй гадаад улс руу явна. Одоо цаасаа хажуу их баян байсан тул цаасаа хажуу айлтай үлдээсэн байдаг. Харин хажуу айл нь зоосын аваад бодлоо хэлэхэд цэцэн даами хэмээн өдөөний хүн шүүгч болон ажиллан энэ хэргийг шийдэж өгсөн юм аа. Баярлалаа.